Энэ бол зам юм гэж тайлбарлаж чадах тодорхой зам үгүй. Энэ бол нэр юм гэж хэлж болох нэр үгүй. Лао Цзиийн сургаал ийхүү эхэлдэг. Үүнийг анх ушаад юу хэлж байгааг нь ойлгох хүн бараг байхгүй байх. Энэ үгийн утга учирыг тайлж, гүн гүнзгий утга санаа бүхий Лао Цзиийн Даоизмын ертөнцөөр өнөөдөр хамтдаа аялах болно. Бид амьсгалах тухай хинээрч заалуулаагүй мөртлөө амьсгалж чаддаг. Гэхдээ амьсгалын механизмын талаар хэр барыг тайлбарлаж чадахгүй. Сэрүүн байгаа үедээч, унтж байгаа үедээч байгалаар ухамсаргүйгээр энэ амьсгалын явдлыг үйлддэг. Лао Цзиийн номлох энэ зам гэгч зүйл үнэндээ тун төстэй. Бид ихэс мэндэлсэн үед тогтмол амьсгалтай байсан бол амьдрал их бартаатай замыг туулах явцад амьсгал тавчддаг. Төрсэн цагт байгалаараа дур ихээр амьдрдэг байсан бол өсөж тойрнож, мэдлэг туршлага хуримтлуулах тусам амьсгал улам тавчддаг. Тэгэхээр даоизм бол илүү дотоод шунал өсөлт болон мэдлийг үл тоож, хүн байгаагаар амьдрах тухай номлосон эртний судар. Сүүлд оруулсан хүнзэн сургаалын эсрэг туйлын гэж ойлгож болно. Гэхдээ даоизм бол залхуу, бүхнийг хайсан үнийг аврах, эсвэл хүн бүхний ойлгох тийм хялбар философи бол биш. Тэр ч байтугай Лао Цзи хаана хизээд төрж, хэрхэн аж амьдрсан талаар тодорхой баримт байдаггүй ч, нийтийн тоолын өмнөх 5-р зуунд Хятадын төв хэсэгт номын сангийн эрхлэгч байсан гэж хүмүүс үздэг. Тэр баруун зүгт аян явахдаа Ин шиг их хүнтэй таарч, түүнээс ёс суртахуун, амьдрал, цаашид нийгмийн байх ёстой голдрлын талаар асуугдж, хоёр бүлэг бүхий 5000 орчим хүүхдэд бичиг үлдээсэн бөгөөд энэ бичиг хожмын таоизм болсон. Энэ удаагийн дугаараар даоизмын гол баг нь болох зам гэх ойлголтыг тайлбарсны дараа түүний намсан номлыг ярих болно. Зам гэдэг бол нүдэнд үзэгддэггүй, гарт баригддаггүй, үгсээр тайлбарлахгүй, хүний 5 мэтрхүүгээр мэдрэх боломжгүй тийм нэг ойлголт. Лао Цзи хор ертөнцөө үүсгэсэн юм. Үүнийг үүссэн их байгаа гэж бодож зам гэж нэрлэсэн. Зарим шашинд бол үүнийг бурхан гэж нэрлэдэг. Энэхүү зам нь бүхний үүсэл бөгөөд, бүхний захирах хууль бөгөөд, хүн үг замыг дагаж амьдрал зохимжтой гэж үздсэн. Гэхдээ тэлээгэд хаана, ямар замаар яаж алах вэ гэх асуулт төрнө. Үүнийг тайлбарлахын тулд Вувэй гэх үг маш их чухал. Вувэй гэдэг нь хамаарлын холбоог ажид сурах тухай юм. Энэ нь аливаа юмс үзэгдлийг байгаагаар нь ажисны үндсэн дээр ойлгосон ойлголтоор илүү гүн гүнзгий хүлээ авч хандах гэсэн үг. Илүү ойлгомжтой тайлбарлах юм бол аливаа шийдвэр гарахдаа битгий нөхцөл тавьж байгаа юм. Энэ нөхцөл гэдэг нь гажуу үзэл, ташаа ойлголт, харахуй итгэл үнэмшил зэргийг хэлнэ. Хамгийн түгээмэл жишээг татвал аз жаргал гэдэг бол сэтгэлийн байдал болохоос биш, нөхцөл биш байдаг. Өөрт нөхцөл тавилгүй хамаарлын холбоог ойлгож чадвал ухта зовлон гих зүйл оршдоггүй болно. Харин Вувэй гэх үг Зиран гэх үгтэй нийснэр утга төгөл төр болдог. Энэ нь альва зүйлийг алвтан санамсартай үлдэх бус байгальд байглаараа даатах тухай. Андарч болохгүй нь энэ нь юу ч хийхгүй гэсэн үг бол биш. Харин алвтан санамсартай үлдэхгүй байх тухай юм. Байгалийг нь уул ус зэрэг зүйлс биш бөгөөд өөрийн дотоод дуу хоолойгоор буюу бусдаас ямар нэгэн хамаарлын холбоогүй байдлыг энд заана. Жишээлбэл дөрвөн үйлрэл, голын урсгал, далайн төрлөг, сар нар таталцах хөдөлгөөн зэрэг нь хүний санаатай бий болсон үзэгдэл биш бөгөөд байгалийн хуулиар захирагдаж буй үзэгдэл байдаг. Үүний нэгэн адил хүн ч бас байгалийн нэгэн хэсэг бөгөөд байгалийн хууль захирагдах хувь тавилантай тул байгалаар амьдрах нь чухал гэж номлосон юм. За ингээд ерөнхий оршил мэдээллүүдэд дуусгаад гол сэдвтэд орцгоё. Та даоизмыг кофе унгаа тоглон сууж таалан сойрхоорой. Ямар кофе уухыг гэвэл OKF брэндийн кофе сонгоорой. OKF брэндийн кофе нь Бразил улсын хамгийн сайн чанарын 100% арабика өрөөр хийгддэг. Шууд ух зориулттай болохоор өрийн эрхийн халуун өдрүүдэд хөргөчнөөс авсан хүүхүүтэй мөстө кофе уух нь тархийг маш гоё сэргэж өгнө. Спонсор ахаасаа ч өмнө би ажил гэрээ хажууд байдаг CUGS-с ингэ дуудаг гэсэн шүү. Хэмжээ ихтэй болохоор ширээн дээр байхад ингэ дуугаад л гоё кофе нүдэн өнөртэйд ажилдаа төвлөрөөд их гоё мэдрэмж авдаг. Та өөрт байгаа хамгийн ойрхон сүлжээ дэлгүүрүүдээс угаад үзээрэй. Хороод ирэх хүмүүс үзэсгэлэндээ зүйлийг үзэсгэлэндээ гэж мэдрэгч энэ бол үзэсгүй муухай юм. Үүний адил хүмүүс сайн зүйлийг сайн гэж бодохч энэ бол саар зүйл юм. Учир нь байгаа ба байхгүй, хялбар ба бирэх, урт ба богино, өндөр ба намхан. Эдгээр зүйлс нь харьцангуй ойлголт бөгөөд чимээ хоолой зөвхөн ихшүүлж, уурдаар тарилцан оршиж, анх оршин тогтнох учиртай. Иймээс замыг даах мэрэгэн нэг ухамсартайгаар эдгээрийг ялах залхдаггүй бөгөөд үгсээр тодорхойлдоггүй. Үнэт зүйл гэдэг харьцангуй бөгөөд барьцгүй үед илтгэсэн сургаал. Хүн ямар нэгэн зүйлийг үзэлтэндээ гэж бодохдоо зэрэгцээд ямар нэгэн зүйл үзэлтэнгүй болж таарна. Зүйийг мэдэл буруу мэдэж, аливааг тань мэдэх нь аливаа ялга залхтай нэгэн шугамд ирэх үзэгдэл юм. Гэрэл байгаа газар сүудэр байдгийн нэгэн адил энэ ертөнцийн дээрх бүхэл зүйлс харилцан оршиж байдаг. Тийм болохоор аливааг тодорхойлох гэдэг бол утга төгөл төр бус гэдгийг сануулж байгаа юм.
Мэргэнийн ертөнцийнхээр аливаа үзэгдлийг тайлбарлалгүй. Аливааг зохиовч өөрийн болголгүй. Аливааг бүтээвч зурралдалгүй. Аливаа ололтыг хийвч үүндэ тогтдоггүй. Ийгүү хинээрлэх хайж авдаг учраас мэргэнийг бүхнээс ойрайдаг. Одоо цаг төвлөрөх санаа. Бид өөрсний ололт амжилтаа баярлаж, өөрөөрөө бахархан маш энгийн үзэгдэл. Үүсэх аргагүй сэтгэл хөдлөл мөн. Гэхдээ надаас хуулаа дийлэх хүмүүс. Би өмнө нь ийм зүйл хийж байсан. Ийм зүйл бүтээж байсан. Ийм амжилт төрж байсан. Эсвэл зарим хүмүүс чи насан дээр ахна гэж орж ирдэг. Энэ өнгөрсний ололт амжилтад одоо болтол бахархан эго хийхин сэтгэлийн зайгаа нөхөж байгаа хэрэг байх. Магдгүй лаавцын өнгөрсөндөө зурлаад байлгүй одоо төвлөр гэж хэлхийг хүссэн байх. Амьдрал гэдэг бол одоо цагт л өрнөж байгаа болохоос ш. Өнгөрсөнд урсамжид оршдоггүй нүнэн. Гэхдээ давуизм бол 2500 жилийн өмнө бичигдсэн учраас өнөөдрийн бидний нийгэмд юу тохирч, юу тохирохгүй байх вэ гэдгээ та бас давхар тунгаан сонсоорой. Мөнхөд тавыг дөөрхөө зогсоосон нь үлзэтэй. Илдийг хурцлбал хурдан уурч, алтын нөөцлөл хялбархан алдаж, нэр хүндээ дөрөөлгий хэрвэл муу нэртэ осорно. Өөрийн үүргээ биелүүлсэн бол зайгаа тавих нь тэнгэрийн зам юм. Энэ бол мэдээж шунлын талаар. Шунл усл гэдэг тодорхой хэмжээнд бол хүний өөдөн татдагч хирээ сэтрвэл хинээрхэл дүрж, зарим үе том хүлээлт том зөвхөлтийг бий болгодог. Иймээс илүүд санаархал хийрхлээ хайж чадвал илүү болж чадна гэсэн санаа. Уг санааг өшөө илүү гүн гүнзгий ойлгохын тулд дахиад нэг сургаалыг тайлбарлая. Замыг мөрдөг нэгэн зорилгоо биелүүлэх хүчтэй. Зорилготой хүрсэн цагт үүнээс цааш танамсартайгаар өөрийгөө хүчлэх албагүй. Зорилготой хүрсэн цагт үүнээс илүү өөрийн авьяасаа сайрахж, онгирч бардахгүй. Замыг мөрдөг нэгэн зорилгоо биелүүлэх хүчтэй гэж. Ихэнх хүмүүс өөрийн хүсэн мөрөөдсөн зорилготой хүрсний дараач сэтгэл нь хандгүй. Өшөө илүү, өшөө ихийг, өшөө их магтаал, өшөө их нэр хүндгээд илүү хичээдэг. Магдгүй энэ нь зарим талаас нь зөв ч аж мэднэ. Гэхдээ лаоцын үүдэж байгаагаар ийм илүү хичээл зүтгэл нь замаас хазаасан бөгөөд харин ч хүнийг мөхөл рүү түлхдэг гэж. Өнгөрсөн түүхээс хүч арсан ч хангалттай хэмжээний амжилтыг бий болгосон хүн өшөө ихийг хүснээс болоод бүхний нурааж хүмүүсээс ад үзэгдсэн тохиолдол маш их байдаг. Төрөнд дурдсан хүнсч бас ижил төсөө сургаалыг альдж байсан. Хитрүүлэн үлдэх нь дутаахтай энэ тэнцүү гэж. Хит хийх хүсэж хитрхийх ажиллал эрүүл мэнд гэр бүлээ алдаж эцэст нь юуч хоцортогтой адилхан. Сүнзгийн дайдах урлагдаж төстэй үгэдэг. Японоор ийш хийх гэсэн гэж уншигддаг энэ хүүг нь дайсны бүсэлвэл заавал зүгтэн гарах замыг нь хангах гэсэн утгатай. Учир нь дайсны цэрийг зүгтэх газаргүй булан шахвал үхлийн ирмэгт тэд ямар ч аргаар хамаагүй дайрч өөрийн арамда асар том охирол амсуулж магадгүй тул заавал зүгтэх гарцыг нь үлдээж зүгтэх цэрийг зүгтаалах ёстой гэж номлосон. Ингэснээр дайнд илүү гар цохирлгүй хожих боломжтой болох юм. Дайдах урлагийн хамгийн том мессеж бол дайдахгүйгээр дайнд хожих тухай байдаг. Өөрөөр хэлбэл хүн зоригтой нэгэнд хүрсэн бол нүдний урт хашиг онжоо, ус хонзонд өгтлөгдөж, богино хугацааны таашаалын төлөө үйлс гарах бус тайвнаар, рационалаар дүгнэн бид урт хугацааны шийдвэр гаргахын чухал юм. Үлмийн дээрээ гიშгэж өөрийгөө том харагдуулах нэг удаан зөксөж үл чадна. Хол гიშгэж яран сандарч том алах нэг бээр явж үл чадна. Бусдын анхаарал дүртийг завдах нэг юм. Бусдад үл тавгтж, өөрийн үзэл бодлоо бусдад тулах нэг юм. Бусдад үл зөвшөөрөгдөж, өөрийн амжилтаа дүгэлгэх нэг юм. Бусдад үл хөндлөгддөг. Эдгээр хүмүүсийн үйлдэлийг зөвөрлөвл илүүдэл хол. Хотоо цадсан байхад хүн дахиж хоол идэхийг хүсдэггүй. Тархин татгалзаж байгаа учраас тэгдэг. Гэтэл бид өөр хин нэг юм болохыг хүсэж, өөрийгөө хүчилж энэ илүүдэл хоолыг биендээ олон бодлоо шахдаг. Өөрийгөө аятайхан харагдуулах гэж хичээгээд байгаа юм. Мэдээж тийм ч буруу зүйл бол биш байх. Гэхдээ бусад хүмүүс юу гэж харах вэ гэдэг бол бас өөр асуудал. Бусдад яагаад аятайхан харагдах гээд байгаа юм бэ гэвэл одоогийн өөртөө сэтгэл хангалуун биш болохоор. Харин тийм хүмүүст лауц ингэж хэлнэ. Мушга мод мэт хүн хэрэггүй байвал насалж чадна. Хорхоо мэт бие хөмсөн байвал тэний чадна. Хотгор газар мэт хонхоосон байвал хураач чадна. Хуучин хувцс мэт урхаа байвал шинжил чадна. Тэнгэр өөд шулуун мод хамгийн ихэн тайруулагдгийн нэг айдал өвдөгч байлаа гэд асуудалгүй хэсэг бол биш. Байхгүй зовлон гэж байхвал байхын зовлон ч гэж бас байна. Төрөлхийн өгөөдөл, төрөлхийн нөхцөл, төрөлхийн болзол муу байх тусмаа аливааг сайжруулах, шат тахиулах мэдрэмж илүү гой бөгөөд утга учиртай байдаг. Зовлонгийн цан үргэлж жарал байдаг учраас одоо өөрийгөө дутуу төлмө гэж бодох тэр зовлондоо талрах хэвээр байх. Бусдыг ойлгох явдал бол юрдийн ухаан байхвал өөрийгөө ойлгох явдал бол цэцэн ухаан юм. Бусдыг ялан дийлэхэд юрдийн хүч хэрэгтэй бол өөрийгөө ялан дийлэхэд жигн хүч хэрэгтэй. Сэтгэлээ дүүрэх тухай мэддэг нэгэн жигн баян бөгөөд
хичээл зүтгэлийг үргэлжлүүлдэг нэгэн аль хэдийн зоригтой хүрсэн байдаг. Бид өдөр тутамдаа зөрүү өнгөрөх хүмүүсийн нүүрний хуурал, үг үйлдэл, байгаа байдлаас тухайн сэтгэлгүүдлийг тодорхой хэмжээнд анзаарч чаддаг. Гэхдээ яг өөр дээр авч үзэл хэр баг өөрийгөө анзаардаггүй. Та үнэхээр өөрийнхөө сэтгэлгүүдлөө ойлгож чаддаг уу? Дахин бодоод үзээрэй. Бид бусдад маш сайн оновчтой зөвлөгөө өгч чаддаг ч өөртөө тгийж чаддаг уу? Өөрийн алдаа төгтөлтлөө хүлэн зөвшөөрч, өөрийн мэдрэмжд нөлөөсөн зүйлсээ анализ хийж чаддаг уу? Ихэвчлэн үгүй байх. Тэрнээс болоод, энэс болоод, тийм зүйл болсон учраас, ийм зүйл болсон учраас гэж хэлдэг болохоос биш. Надаас болоод гэж чин сэтгэлээсээ итгэлтэй хэлж чаддаг хүн маш ховор. Иймээс өөрийгөө ойлгох явдал гэдэг бол цэцэн ухаан юм. Дараа нь өөрийгөө ялан дийлэх талаар. Таны хамгийн том дайсан бол та өөрөө гэх алдартай үг бий. Энэ үг 2500 жилийн өмнө аль хэдийн байсан гэдэг бол бас л гайхамшиг шүү. Өөрийгөө дийлнэ гэдэг бол ямар нэгэн зүйл хүрэх тухай бол биш. Энэ бол өөрийн зорилгоо төлөө ямар нэгэн зүйлийг тууштай үргэлжлүүлэх тухай юм. Хэрэг та шалгалт нь бэлдэж, ажлаа сэтгэлээсээ хийж, эсвэл давхар ажил хийж, хүүхдээ сайн харж, шинэ ур чадвар суралцж байгаа бол та аль хэдийн зорилготой хүрснээс ялгаагүй шүү. Сэтгэлээд үүрэх тухай мэддэг нэгэн жихэн баян гэж түрүүн хэлсэн. Энэ бол бид өөртөө өдөр тутмаа сануулгах ёстой маш чухал үг. Өдөр тутмын завгүй амьдралаа дарагдаад бид өөрсдийн сэтгэлээ дүүрэх юм мартчихдаг. Бүх зэл болохгүй байгаа юм шиг, тийг зогсолт хийсэн юм шиг, аз жаргалгүй байгаа юм шиг, дутуу төлмөг юм шиг. Гэхдээ өнгөрсөн та ямар байгаад одоо ямар болсон санах юм бол тийч муугүй байх. Чадахгүй зүйлээ чадаж, сад бартаануудыг давж, сайн андхүд, сайн гэр бүлэр хүрээлүүлж, өнгөрсний бодол илүү тайван, хүнлэг болж, илүү сайн сайхан ирээдүрүү тэмүүлж байгаа. Иймээс өдөр тутамдаа өөрийн амьдрал хичнээн их талархууштай талаараа санаж, сэтгэл дүүрэх тухай суралцж, урдах зүйлээ хийж тайван амьдарцгаая. Үүнд ээжил төстэй дахиад нэг сургаалыг уншъя. Нэр хүнд ба махан бий, аль нь илүү чухал бол? Махан бий болон ид хөрөнг, аль нь илүү чухал бол? Юмсыг олох ба алдах, аль нь илүү гарцтай бол? Нэр хүндэд хинээрхвэл үрлэгэн байхаас арахгүй болж, ихийг хурах тусам ихийг алдана. Нэр хүнд болон ид хөрөнгөөс ангид сэтгэл амлан байх тухай мэдэх аваас бусдын бодлоос ангид болно. Хим хэмжээ мэдэх аваас аюул занлаас ангид болно. Хүн ийхүү амглан амьдрах учиртай байлээ. Бид аз жаргалыг хүч нэр хүнд бол ид хөрөнгө үүсгдэг. Гэхдээ эдгээр хүсэл хэрэг сэтрвэл аз жаргалын төлөө явсан атлаа өөрийн биеэ аюул оногддог. Ийм амьдралын оронд өөрийн иргэн тойронд бүх жижигхэн зүйлсэж аз жаргал байдгийг мэдвэл илүү амар амгалан амьдрах болно гэж байгаа юм. Ямар нэгэн зүйлийг атартуулах гэж байвал эхлээд үүнийг хэлбэлгүүл зохино. Ямар нэгэн зүйлийг зөөсчих гэж байвал эхлээд үүнийг дангинуул зохино. Ямар нэгэн зүйлийг сулруулах гэж байвал эхлээд үүнийг бадруулал зохино. Ямар нэгэн зүйлийг булаах гэж байвал эхлээд үүнийг ивэвэл зохино. Захирангүй, түрэнгийн, дээрэнгүй, шаардангүй байхаас илүүтэй игэл даруй, хүнлэг, энгийн байвал бусдыг дагуулж зоригтой хүрч чадна гэсэн утгатай. Бусдтай хилэлцэж, эсвэл маргалдах үед бид яаж нөгөө хүнээсээ илүрхэ гэдэг талаар өөрийн эрхгүй бодчдөг. Баримт нотлогоо, логик дээр үндэслэж нөгөө хүнээ цухтах цай олголгүй ийгүү байдал оруулчдаг. Үүний орн нөгөө хүнийхээ орнд өөрийгөө тавьж, ярилцаж буй хүнээ ойлгож, мэдэрч, үүн дээр үндэслээд ярилцвал илүү сайн ойлголцож чаддаг. Бизнесэрч муу айдал. Нин төрөнд харилцагчд ямар ачаатай гэдгийг бодож тэр өнцгөөс нь борлуулах нь чухал байдаг. Иймээс гүдгэр байж хөшөөдлгүй, уян хатан, яг л ус шиг байх хэвээр. Ус л тодорхой хэлбэр төрсгүй. Дүрлж айганд хийвэл дүрлжин болж, бүрхий айганд хийвэл бүрхий болж, халаавал халуу ус, хөрвөл хүүт ус, хөлдөвөл мөс, буцалхал уур болдог. Ус бол ямар ч нөхцөлд өөрийн хэлбэр төрсөө өөрчилж, амьдныг амьдруулах амьдралын их болог болдог. Өндөр газараас нам газар турсаж, далай цусвал ёроолонд очиж, бохирдсан ч эсэр гүсдэггүй нам даруй ус. Тэгсэн атлаа хад чулууг ивдэж, уулын ураг өөрчлөх тийм агуу хүчтэй. Иймээс ус шиг амьдрал бол мэрэгэн нэгний зорих амьдрал мөн гэж Лао Цзи үздсэн. Үүнд ижил төстэй нэг сургаал уншаад дараач хэсгээр шилжий. Лагшин мэнлэгтэй сул ураг өгөөд зөөлөнч, үхтэй чангат болдог. Өвс мод олон бусад амьд бий. Мэнлэгтэй сул ураг өгөөд зөөлөнч, үхтэй хатаж хатуу болдог. Өөрөөр хэлбэл чангарах тусам үхэлтэй ойртож, зөөлрөх тусам амьдралтай ойр болдог. Иймээс сэрэг хичнээн хүчрэх байвч, хүчээр ялж чадахгүй бөгөөд модс уян хатан биш бол хялбар хуурдаг. Үүний нэг адил том бөгөөд хүчрэх зүйлс үргэлж ёроолд оршиж, сул бөгөөд уян зүйлс үргэлж өвөөд оршдог. Цэцэг хүн гэдэг өөрийн сэтгэлгээ бөгөөд, түмний сэтгэлийг өөрийн сэтгэлээ болгодог.
Бусдад сайн гэдэг хүнийг сайн хүн гэж авч, бусдад сайн хүн гэдэг хүнийг ч сайн хүн гэж авч, эцэст нь түүний иргэн тойрон зөвхөн сайн хүмүүсээр хүрээлдэг. Бусдын итгэлийг даасан хүнийг итгэж, бусдын итгэлийг дагаагүй хүнийг ч итгэж, эцэст нь түүний иргэн тойрон зөвхөн итгэл даах хүмүүсээр хүрээлдэг. Цэцэг хүн нийгэмд өчүүхэн мэт бөгөөд өөрийн болтгүй мэт байдаг. Хороо дээр хүмүүс үтсэн сонсон зүйлстэй дүнэлт хийм зарлах гэж үздэг боловч цэцэг хүн гэдэг яг л яраа хүүхдэд адил байдаг. Нигүсэл гэж бид хэлдэг. Аливаа зүйл энэргүй сэтгэлээр хандхан эргээд өөрт энэргүй байдлыг бий болгодог гэж. Хүмүүсийг сайнсэл муу гэж ялгаж салгаж харцлаггүй бүгдэд нинжин сэтгэлээр хандах. Ингл бусдад хэлэгддэг сайн хүмүүс таны хүндлэгээс гадна бусдын нүдээр муу гэдэг хүндэж тань сэтгэлээ нээж эцэс нь сайн хүн болох болно. Сайнсэл муу гэдэг бол бодит факт биш бөгөөд бид сэтгэл дотроо үүсэж буй хий бодол юм. Бид ихэс мэдлсэн цагтаа сайнсэл муу байгаагүй бөгөөд бусдыг сайнсэл мууч гэж ялгадаггүй байсан. Он жил өнгөрч олон нүр харсны дараа нийгэмшиж өөрийгөө хамгаалахын тулд хүмүүсийг ялгаж харьцдаг болсон. Гэхдээ Лаоцгийн хувьд хүн болны дотор няраа хүүхэд шиг ариун нэн сэтгэл байдаг болохоор хүний хүн гэж авч үзэж бүр цаашлал няраа хүүхэд гэж авч үзэж шантах нь нэг үсэл юм. Хэрвээ надад өчүүхэн төдий илүүц мэдлэг байхсан бол энэ өргөн замыг туулахдаа тэрхүү мэдлэг татагтан мухар замаар орсон. Энэ амьдралын өргөн зам автгаа бөгөөд алхахд амарч хороод ирэх хүмүүс аль болох дүүтэй явах гээд мухар замаар өөрийгөө бэрхшээл унагадаг. Хааны өргөө цэвэр цэмсгэр цэвэрлэгцэн харагдахч түүний тарайлан шуурч будааны агуулахад нөөцөггүй. Тийм атал гой цахан хувцс нөмөрч хурц ил бүснээсээ зүүн цатглан сайхан идэж хирээ сэтэрсэн хөнгөтэй нүхтөд бий. Эдгээр нүхтөд гаднаасаа дөрөө харагдахч мөн чандрын хувьд хулгайчаас ялгаа үгүй. Хүн бол аз жаргалын төлөө хичээж амьдэрдэг. Гэхдээ тэр хүсэл нь хүчтэй байвал хүчтэй байх тусам амар хялбар дүт замыг хайж өөрийгөө эрсдлөө оруулдаг. Амьдрал бол ухта маш энгийн юм. Өглөөс ирж хөдөлмөрлөж үсэл хоол идэж нойр хөрүүл унтна. Ийм өргөн хавтгай зам байхад бид амбиц олж илүү тутам мэдлэгээр өөрийгөө бүсэлж өөрийн гэсэн зам байхад бусдын зам татархаж буруу болоор хичээл зүтгэл гаргаж өөрийгөө зовоодог. Гэхдээ энэ битгий хичээ гэж байгаа юм бол биш. Юуны төлөө хичээ хий гэдгээ дахин бодоорой гэж байгаа юм. Ихэнх хүмүүс гэр бүлийн төлөө гэж хэлдэг. Гэхдээ үнэхээр гэр бүлийн төлөө юу? Эсвэл өөрийн нэр хүнд эгоныхоо төлөө юу? Тэгэд хэрэг сэтэрвэл бид энд бичгдсэн ноёд мэд хулгайч болж үлднэ гэж байгаа юм. 2500 жилийн өмнө хулгайч их тодорхойлолт одоо ч өөрчлөгдөөгүй байгаа нь их ачаалалтай. Энэ талаар ярил мэдгүй учраас үргэлжлүүлье. Хивийн зүйлсийг үлдэж, хивийн байхыг ажлаа олгож, хивийн амьдралыг амтлах. Өчүүхэн зүйлсийг томоор хүлээ авч, цөөн зүйлийг ихээр мэдэрч, хүнээс үс авбал ёсыг даг. Бирх зүйлийг хялбар байгаа дээр нь сайтар тунгааж, том асуудлыг жижиг дээр нь шийд. Энэ ертөнцийн дээрх бүхий л хүн зүйлс, хөнгөн зүйлсээс эхэлж, бүхий л хүчир асуудал ингийн асуудлаас эхэлдэг. Иймээс замын мэдэх нэгэн ихийг бүтээхэд оролддоггүй. Жижиг зүйлсийг оорлож, ихийг бүтээчихдэг юм. Хөнгөмсөг хандвал итгэл авахгүй бөгөөд, хөнгөн бодвол саад бэрхшээлтэй заавал учрддаг. Гэхдээ мэрэгэн хүн алгын чиний асуудалдаж нухастай ханддаг учир эцсийн асуудлыг саадгүй шийддэг. Мянган мэри айлал нэг алмаас эхэлдэг их үг бий. Энэ ч бас Лаоцгийн үг. Энэ хүртэл нилээд философик сургаалууд байсны бодол энэ сургаал магадгүй хамгийн энгийн бөгөөд амьдрал ойр ойлгомжтой байх. Гэр бүлийн хэрүүл жижигхэн үл ойлгосоос эхэлж өвчин зовлон өдөр тутмын амьдралын хим маягаас болдог. Эсэргээрээ цасан бөмбөлөг алгын чиний атгсан цаснаас үүсэж авгаа тун барилга гарт баригдахаас тоосноос бүтдэг. Галыг оч дээр нь унтраахгүй бол төмөр болгийн нэг айдал, аливаа асуудал эсвэл аливаа амьдралын аян гэдэг хизэж гинти билэг байдаггүй. Бусдын нүдэнд үл үзэгдэх өдөр тутмын жижигхэн хичээл зүтгэл, бусдад хандах хандлал, сэтгэлийн бодол бүхэн хоригдлогдож даах мэд задардаг. Иймээс хэрэг танд шидэггүй асуудал байвал одоо шийдэх нь хамгийн зөв бөгөөд хамгийн бага гарцаарна. За ингээд энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Лаоцгийн сургаал янз бүрээр тайлбарлагддаг. Учир нь маш ерөнхий бөгөөд уурсан хүн болон өөрийн мэдлэг туршлага дээр үндэслэж өөр өөр хүлээ авдаг. Энэ удаад бол би өөрийнхөө орчуулж өөрийнхөө ойлгосноор тайлбарллаа. Миний зөвч аж болно, бурууч аж болно. Иймээс авах гээх юм ухаанаар хандаарай гэж хүсмээр байна. Ингээд дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.